Ширээ мэрээгээ зассан байж. За. Гэхдээ би одоо ингээд ирцэн явж байгаадаа итгэхгүй л байна. Одоо ч гэсэн нэг сонио ингээд нэг юм зүүдлээд яваад байгаа юм шиг. Зөндөө олон гоё хонь хөрөн. Нэгэндээ ан гээд ингээд багш маань энийг бүр ингээд хадгалаад за юу. Би ингээд толгоон дээр ийм том копрон зүүдэг хүүхэд байсан за юу. Жоохон муу муу ингэж шахаж. Ирсэн шүү гэж. Манайхан хараа энэ ард харагдахгүй байна. Бүгдээрээ барлалчиж байгаа. Гайгүй гэж манай дүүгийн нөхөр нь одоо танилц та нар би нэрээ замдаа ёстой тарчилж явсан байгаад ирсэн чинь одоо ёстой гоё юм. Тэ гоё юм тэ? Аа гоё гоё. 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 Сайн уу гэж. Сайн уу? Аа. Монголдоо ирчлээ шүү дээ. Эх орондоо ирчлээ шүү дээ. За энд нэг хүн яая гэж байна. Чи тийшээ нэг хөтөл тэр гарч юм уу? Сайн уу гэж. Аа. За манай охин дүүгийн гэр бүл. Манай эрэгтэй дүү. Манай охин дүүгийн том хүү. Надад гоё гэрэл мэрэлтэй танилцуулъя дөө тий. Нэг харангуут ямар ч гэсэн ирсэн гоё юм аа. За манайхан тийм бүр ширээ мэрээгээ зассан байж. Худлаа инээж орж ирээл дээ. За манай мисс ээжийг л харчих та. Ёо хажууд нь одоо яах юм бэ би одоо. Манай дүү миний гарыг айгуу том байл гэсэн. Хажуугаа авалчи та. Яг над шиг л гартай юм байна гэсэн. Нэр ямар За өнөөдөр манай дүүгийн маань бяцхан үрийнхээ төрсөн өдөр болж байна. Өчигдөр миний нойрны зөрөө мөрөө бол айгүй аятайхан гарчлаа. Шөнө гүрийж байгаа л шөнө унтаал өглөө сэрээл. Одоо бидэд энэ хавиараа хөөрхөн бяцхнуудыгаа тоглуулад хоолнд ороод ээжийг бол би бол зөв ээжийг бариал аваад шидчихье. Барилдаж марилддаг юм шиг яваад байгаа юм шиг хажууд нь. Тамирчин. Тэгээ эх орондоо ирсэн чинь ерөөсөө ирээгүй юм шиг итгэж өгөхгүй. Энэ уул мал ямар гоё юм. Тэнд уул харагдаж байна. За ингээд такси аваад бидэд гарч байна. Тэр чинь угаасаа ээж нөгөө нэг юугаар өгөл ирмэ Тэр чинь. Малатаа малатаа. За манай бас нэг Sonic хүүхдийг харчлаа. Халуун Sonic юм а тайлах өмссөн. Та чи айгүй гоё зэрэгцээд байж байсан залуучууд. Манай залуучууд. За залуучуудаа аваад манай дүү чинь ингээл баахан олон бакалтангууд энэ дунд амьдарч байгаа. Айгүй хөөрхөн байна. Ийм айгүй нэг ийм тийм Ийм айгүй өөр би чангарсан байгаа байхгүй юм. За дасгал хийгээд байгаа шүү дээ тий. Манай сүлдээ чинь дасгал хийж байгаа. За ээш наа Ингээ. наа цүнхээ миний хүн доошоо хийлээ. За бид дэдэ штэ. Зураг авахулсан чи. Хөөрхөн байна. Манай Хөөрхөн байна. хүчтэй гурав. Одоо энэ чинь ингээд гоё нэг нэгээр нь ингээд нэ тэрийг нь уншуулна. Хөөрхөн юм бэ яасан. Тэгээ ана дүү гурвын зураг энэ араа манай хэд ингээ аймар хөөрхөн гүүгээ тоглоо явж штэ нүгээр. За. Оо одоо айгүй гоё. Байж байгаарэ энэ одоо. Жоохон муу муу ингэж шахаж. Бид хоёр штэ одоо эндээс Аймар хөөрхөн юм. Лабубуг авна за юу. Клэрийнхэн лабубуг авна. Энд аймар гоё. Үнэн нь надад айгүй их таалагдж байгаа. Үнэн нь айгүй гоё таалагдж байгаа. Монголоос 50 хэдэн доллараар Клэрт хоёрыг авч төрсөн өдрөөр нь. Биш Америкаас чи энэ тараа 32 мянга. Тэгсэн хоёрыг авал 28. Бид сая яасан гэж зураг авахуулаад Элгээ хүртэл инээгээд хамаагүй мөс гараад аймар гоё ээжтэйгээ дүүтэйгээ ээж маань гурван хүүхэдтэйгээ зураг авахлаа сайн. Энэ арт март байгаагаа сонгол баг гоё гарч. Харин энийг дотроос нь адилхан гарч ирэх юм болов яах юм бол? Адилхан гараад ирвэл тэгэл одоо азан л мэдэж тэ. Нөө лабубу гэнэ. Лабубу биш гэнэ. Шиг номер гэж байгаа юм шүү тий. Number. Number л гэж байгаа. 6-аар эхэлсэн чи ямар хүмүүс вэ? Official website гэнэ. За Энэ blind box байгаа байхгүй. Тэгэхээр яг яах юм бол доо? Яг иймийг авсан юм уу авснаа? Ийм хөөрхөн. Энэ хоёр нь лафуфу заяа бүүбүн биш, лафуфу. Гэдэг нь үсэрхэг байж. Жоохон дуураймал юм шиг байгаа юм тий. А энэ лабубу нь манай хүүхдүүд болохоор шүд мүдийн тоолоо мэдээд байдаг байхгүй юу? Энэ нь болохоор оргино. Тий. Тэнд манай нэг лабубу сэрж байна даа. Арай өөр. Арай өөр төрлийн лабубу сэрж байна даа. Энэ нь болохоор бэлэгт юм болж байгаа даа. Үнэ айгүй гоё. Энэ болохоор хэлээ шүү дээ. Хүүхдүүдийн бэлэг эртхэн аваад алт тийч. Одоо Берет Гарант хоёрын бэлэг хийж байгаа боллоо. Бас нэг юм авлаа. Дуусчих шиг биш цаг нь. Тэ? Цаг нь дуус. Би нэг ганцаархнаа Манайхан Google-ийн зүгээр Google-ийн жоохон надын хажуу суудаа ганцаараа суугаад Надын хажуу надын. Google ч удастай юм байл шүү. Ойртоод Исгэлэн юу гэдэг юм уу? Ана. Аа? Исгэлэн юу гэлээ тэр гэдэг юм уу? Харин харж байна. 318. 312. Наа чи юу юм? Би одоо нөгөө амар юу л одоо Наа чи сонсоо байх Энэ хоёр ойлоо орно. Шийдвэр гаргах айгүй хэцүү байна. Decision fatigue болж байна. Арай болчихлоо. Энэ бичлэг хийж байгаа юм тий. Хийж байна. Будаа авах. Тэгэл амтад будаанаас Оо, сармисаар амтсан үхрийн тойгны шүл гэнэ үү? Цацгаа төрсөн өдөр болж байгаа хүүхэд. Төрсөн өдөр нь болоод байгаа хүүхэд байгаа юм нэг. Энэ хоол тасархай. Ясаа. Хаанагай. Хаанагай. Хүлээж барина гэдэг байгаа юм байна. Зөө зөө зөө. За усаа. Манай хасуу бэ чинь миний baby байлаа. Миний анхны baby байлаа. Тэгсэн чинь ийм том залуу болчихлоо. Өөрөө энэ олон baby тэй. Би Монголд ирээд жирэмсэн байхдаа ирэхэд одоо энэ зурган дээр харуулж байгаа шиг. Тийм жоохон байсан. Эмээ нэ гэж тэ. Юм ихтэй газар зүүн талд. Food City. А энэ юм уу? Бид эндээс толь моль цуглуулаад явчих. Уг нь юун дээр жирэлтэй юм шиг болсон. Бороо орвол үнэхээр баярлах гээд байна. Гадаа бороо орох гал. Бид хэд баахан явж байгаад одоо харъя даа. Тальт нэг төр гэсэн. Лабу зааштай явсаар байгаад манай армийнхан ирж байгаа штэ. Ядарсан байт юм аа. Гадаа гэхдээ яг гоё бороо орох гэж байгаа юм шиг болчих. Гадаа алхъя л гэсэн юм чи. Chicken banana. Chicken banana. Харуулна. Би бол энд жаргаж ин дөө гэр орны ажил мажил үр хүүхэд мөхт тийм ч юм хийн, ийм ч юм хийн гэж бодсон байх. Айгуу гоё хэвтэж байгаа. Тий. Come style. Одоо манайд 9 цаг болж байхад орой ийм юм уу те? Хийгээд тасраагүй. Шиг те. Агаар талхаал явчихна. Бид дасгал хийх гэж явж байгаа байхгүй юу? Уг нь гэрээ хажууд. Тэнд нэг муу үу штэ. Яах уу чамайг иви иви иви. Оо яах уу? Яах уу? Хэн рүү нь очихоо мэдэхгүй л. Оо ээж наадах аваад тэжээчих юм уу гэсэн шүү дээ. Ямар хөөрхөн юм бэ энэ? Яах уу энэ үс Энэ авчих уу ээж нь тэжээчих үү? Тэг тэг аваад тэжээчих та. За тэгээ амьтан газар л хайж яваа. Үгүй шүү дээ. Та амьтан тэжээж чадах юм уу? Чадна шүү дээ. Би бол муур тэжээж. Ээж та тадаа чадна шүү дээ. Авах уу? Аваачаад малын эмнэлэгтээ очиад цэвэрлүүлээд тэгээ янзлуулчих уу гээс. Тийм л та. За авчи л та. л та яа. Наа чи яг таныг зэрэг хүрээд ирлээ дээ. За тэгвэл наад муур одуудыг аваад тэжээ тэжээ одоо. Мэрийг л харж Хөөр танд аймар хань болно шүү ээж. Муур чи айгүй гоё энер. юм а чи. Одоо мал юм. За за. За угаасаа бүр таных болох гэж шийдчихлээ. За аваа за аваа. Одоо засаалаа шүү дээ. Тэжээ гэдэг шүү дээ. Яач гэдэг юм бэ? Тоглож моглоод ирсэн шүү. Чамайг тэжээхээр болсон шүү дээ. Уг нь чи жоохон тэг найширчлээ. Өргөөд авчих. Одоо дасгалаа хийхдээ над хаанаар тавьчих. Энийг яах вэ? Энэ муур тэгээд өөрөө аймар алиа муур заяо. Аа зүгээр айгүй тийм цоглог өөрийгөө цэвэрлж мэвэрлээл тоглох гоол өдөөл тэгэл юу. Газар мазар маажаал хумсаа ирлээ амраалаа. Тэгсэн чинь өөрөө ингэж хөөрхөн байж байснаа айлын хүүхэд хараад тэгээ гүйгээд явчихсан байхгүй, тоглох гээд айлын хүүхэдтэй тоглох гээд. Тэгэхээр нь бидэд за ингээ яваад өгч байгаа юм байна гэж бодоод газ кофе авчаад дасгал руугаа ороод байж байсан чинь манай дүү хүүе энийг хараа гэсэн чинь энэ муур заа бүр шатан дээр ингээ бид нарыг олоод гараад ирсэн. Тэгээ яг нэг Шрекийн мууран дээр гардаг шиг аймар гунигтай царай гаргацсан. Бидэд бүр элгээ хүртэл баахан инээгээд хайр хүрээд очиж хоол авч өгөөд энэндээ. Тэгээс дасгалаа хичээд буцаж ирээд авъя гээд угаасаа энэ хавьс холддоггүй юм байна гээд дасгалаа хичээд буцаж ирээд авъя гээд хоол өгөө түр гадаа үлдээсэн байхгүй юу. Кофе ууж гарсан юм байна. Айл болохгүй. Тайлаг байгаа шүү. Тэгж байна. Гой бид за муураа хооллож аваад. Би бол ярьж байгаа шиг. Манай ганцхан Аа тэгж байна тэгж байна. Би ингээд гэрийнхэнтэйгээ байхдаа утсаа асаагаад блогоор ярихаар манай хэд өөртөө нь яриад байна уу яагаад юм бол блогтой ярьж байна. Би за нөгөө муураа хооллочоод ороод ирлээ. Харин за за оръё да нэг англи мангли дээр бас юм бичсэн бай. Манай эгчийн Дженнифер. За манай эгчийн энэ тасарсан бие бол яах вэ? За гараа. За болоо. Манай парти шиг яаж байгаа. Ай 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 ай. За би бол яг гоё. Энэ тэр гоё юм тийм. Хөл мөлийг бол аймар урт харагдаж. Мис шууд нэг 10 кг цонхоо. Яг 50 кг. Яг. Энэ гоё урагшаа хашаа ингэж явах гоё юм байна. Тийм бэ нуруу мөрөө өвдөж байгаа гэх. Би нуруу аймар өвдөж. Тийм. Өмнө жаргалтай дасгал байж байна. Бидэд бол секситлээ айгуу гоё дасгал хийж байна. Төмөрөн дээр, юун дээр, төхөөрөмж дээр айгуу гоё юм байна. Хэвээ гоё цаг гараа. Сонгосон. Нөгөө орилоод байсан муур маань гараад ирсэн чинь байхгүй байна. Байж явах юм болов уу гэсэн чинь. Хүн аваа явчихсан юм уу? Эсвэл уул нь ээж маань тийжээ гэ бүр шийд энэ яг миний байлаа гэнэ. Нэр өгсөн байсан. Тэгээд гайгүй байж явах юм болов уу гэсэн чинь байхгүй байна. Энэ Яармагийн агаар магаар нь тасархай л байна. Буцаад тэндээ очсон болов уу? Яасан юм бол? Тийшээ нь очих харах юм уу? А тэр уут байна. Зөв халь тийшээ зэрэг очиж харах уу? Нэг харчээ да тий. Яг түрүүний муур шиг царай гаргачихсан байж штэ ээжигээ садсан. Ня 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 ня. За манайхаан сайхан одоо усандаа ороод байна штэ. Би юу яхаар орой нөгөө нэг салонд очиж хумсаа орой янзлахаар болж байна. Маргааш би юу байхгүй юу? А манай скаутын ангийнхан уулзаж байгаа байхгүй юу? Миний бэлтгэлээс авахуулаад нэг хоёрдугаар ангид төгсөлт хамт явсан анги. Тэгээд ингээд нэг юм яг сонсоход ингээд хүүх аймар жоохны л хүүхдүүд шүү гэж бодож байгаа ч гэсэн миний хувьд аймар тийм нандин дурсамжууд бүтээсэн анги маань аав дээрээ байх хугацаанд замуу үзэл байхдаа Мөнхбаатар багшийн скаут энэ ангид явдаг байлаа. Бидэд маргааш өдөр 12 цаг гээд талбай дээр уулзсан. Тэгэхээр би хар эртэл гарахгүй бол бөглөрсөөр ороод Яармагаас бөглөрч очино. Тэгээд ингээд нэг л мэдсэн чи одоо ингээд бүр ингээд 2 3 3 хоноод ингээд ер нь аймар хурдан явах гээд байгаа юм шиг санагдаа жоохон тийм байна. Газ аймар олон юм амжуулмаар байна. Гэтэ сая бол ингээд хөөрхөн өчигдөр ирээл өчигдөр шөнө ирээл өглөө гоё ер нь нойрны зөрүү бол айгүй дажгүй байна. Би нэг аймар ингээд унтмаар санагдаад байгаа юм алга. Яг гоё шөнө нь орой унтаал өглөө сэрээл тэгээд юу хийх юм зөндөө. Тэгсэн чинь наадам давхцсан. Тэгээ манайхан айгүй их нөгөө асууж ин уулзалтаа хийшээ, уулзалт хэзээ хийлээ, уулзсан нэстэ гээд аргагүй би ч одоо влог хийснээс хойш ерөөсөө Монголдоо ирж байгаагүй анх удаа ирж байгаа. Та нартайгаа уулзмаар л байна. Гэхдээ яг уулзалт хийхэд яг ингэж бэлдээгүй байхгүй би өөрөө. Яг ингэж уулзалт бас их зориглож хий гэж нэг бодоогүй. Бодоогүй ч бодсон. Гэхдээ ингэж төлөвлөж гаргаагүй. Тэгэхээр яг уулзалтаас бас яг яахаа мэдэхгүй байна. Тэгээ сая сторигоос асууж нэг бичлэг оруулснаа. Устгачлаа би. <laughs> Тэгэхээр яг үнэхээр хийж чадах уу үгүй гэдгээ сайн мэдэхгүй байгаа болохоор тэгээд юу өөр тийм би тэгээд тийм дахиад нэг хэлмээр байгаа юм. Дурсгалтай учраас би ямар ч гэсэн влог айгүй сайн хийгээд та нартай дор дор нь оруулаад явнаа. Манай гэрийнхэн сайн. Сая би гэрийнхэнтэйгээ хүүхдүүдтэйгээ нөхөртэйгөө ярьлаа. Блэк намайг шууд "You come home" гэнэ. Та одоо ирээч, гэртээ ирээч. Боллоо шүү дээ л гэж байна. Хөөрхөн. Тийм. Тэгээ өнөөдөр би орой 6 цагт очиж хумсаа янзлуулах учраас, хөлийнхөө хумсыг янзлуулах учраас юу аа. Тэгээ гоё үс мүсээ янзлуулах, дээрээс нь гоё массаж массажинд орно гэж бас зөндөө гоё гоё бодсон байгаа. Тэгээ сая дасгал хийх бол үнэхээр гоё байлаа. Гоё дасгалыг бол би биднээс нэ штэ одоо муурныхаа эрэлд гарч байгаа те. Манай ээж муураа өргөж авах га зүгээр. Хөргөн мөргөнөө дагуулад буунаараа гараад ирсэн явж штэ муураа. Ирж явна. Ха муураа хайгаад. Бэлаа. Би чинь сая Бэлагаа хайгаад. Наа чи хаалттай андаа над гараач чи. Тэр энд л орилсон юм. Би одоо ангийнхаа уулзалтанд удахгүй юм. Болох юм ба. Тэгээ өнгөрч галзуу аяссан арга ингээд. Жаргалтай явж байгаа шүү. Толгой нь өвдөнө. Тийшээ гоё уул муул харагдаад гоё штэ. Нөгөө муур маань эзэнтэй болсон юм шиг байна өө. Нөгөө дэлгүүрийн гадаа орхигдсон газраас асуусан чинь хэдэн хүмүүс ирээд өхөрдөө хараад байсан штэ. Элж таалаад байсан штэ. Бараг аваа авчихсан байхаа л гэж. Бас авч яваагүй бол энэ хавьд байж л ах хэвээр. Байхгүй л юм шиг байна. Манай хашин шагийн дүүг та нар зүгээр харчих. За бид нарыг сая загнаад ирсэн ийшээ явахгүй гэдэгсэн. Одоо ямар гоё юм бэ гэх. Байхгүй. Йой. Блэкийг аваад ирсэн бол энэ гурав чинь нийлээд хамтлаг байгуулахаар гурав байгаад байгаа машин ирж байна. Логдон ер нь энэ хүмүүс айгүй энэ юм барьж байгаа хүмүүс айгүй сонин ингээд явгууны замаа дуусгахгүй. Яаж яв гээд байгаа дугуй мугуутай тэрэг мэрэгтэй хүмүүсийг тэг ингээд зүгээр машины зам нь ингээд чихэлтэл явчих шин. Бидэд нэг бас дасгалаа бас хийх гээд нэг Apex гэдэг жимийг гэрээ хажуу хаяанд байд юм байна. Сонирхоод явж байна. Энэ газрын тоглоомын талбай нь ямар гоё шидэлтэй юм бэ хүмүүстэй. Тийм аюу гоё том зайтай. Тийм тэнд бүр ингээд нөө Америкт байдаг шиг л талбай. За одоо би юмаа баглаад явлаа. Манай цуглараа зураг мураг авах болоор аймар гоё байна. Сэтгэл хөдлөөд байна. Одоо тэгээ газ юмаа яагаад очих бол би нөгөө шууд амралтын газар нь болохоор байхгүй. Аа хотын захиргаа юу те. За одоо би анх удаа л төв рүү орох гэж байна да. Гэртээ ирснээс нутагтаа ирснээс хойш манай дүү хөргөө хоёр маань хүүхдүүдэн чирээд намайг хүргэж өгөх явж байна. Манай ангийнхан очсон байгаа. Би тэгээ одоо замдаа явж байна. Манай очиад бөөнөрөө цуглараад хөөрхөн байж байгаа хаа. Тэгээ очиад би vlog хийж магадгүй, хийхгүй ч байж магадгүй. Учир утгагүй одоо камер бариад яваад байгаа юм шиг тий. Гэхдээ байрлалсаа манайхан өөрсдөө дурсгалтай гэдэг ингээл vlog хийн. Аа гоё өөртөө л гоё байна гэвэл гоё байна. Тэгээд эргэж ирээд уулзацгаая. За энд л дээдсүүдийн л амьдардаг гэр юм гин. Аа монголчууд мэдж байгаа шүү дээ. <laughs> Like Монгол та нарт би гоё монголоор нэг харуул хийцээ гэсэн шүү дээ. Манай он ч. Гэхдээ би одоо ингээд ирцэн явж байгаадаа итгэхгүй л байна. Одоо ч гэсэн нэг сонио ингээд нэг юм зүүдлээд яваад байгаа юм шиг. Тийм. Playtime тэнд болж байгаа юм байна гэж бид нар харж байлаа. Энд тоос манраал машинууд яваал. Тэн тэр тэнд бүр цагаан юм харагдаад байгаа байхгүй. Playtime-ыг очиж сонирхъя гэж бодсон чинь амжихгүй юм шиг байна. Зөндөө олон гоё хонь хөрөн. Ямаа хоньнууд шүү дээ. Би бүр энэ аймар сэтгэл хөдлөсөн айгүй гоё юм болж байна. Манай багш одоо Гайгүй ямар ч гоё. бидний бүр нэгэндээ ан гээд ингээ багш маань энийг бүр ингээ хадгалаад заяа. Гоё бичээнд бол бүр үнэхээр хоёр Би ингээ толгоон дээр ийм том копрон зүүдэг хүүхдээсэн заяа. Мөнхжаргал байгаагийн царайтай хүүхдээсэн. Мөнхжаргал гэхдээ чи аймар өөрчлөгдсөн байж тээ. Дарванговь аймгийн урдлын үзлэг хараа ингээд одоо ингээд товлт товн гарч штэ. Тэр нэг одоо нэг юу гэдгийг нэг 10 хоногийн өмнөөс мэднэ штэ. Тэгэхээр тэр бол гайгүй зүгээр заа. 3 хоногийн өмнө Тэгсэн хэрнээ шууд нэг хоног юм уу 2 хоног үлдэн гутал шууд ааш нь гарч ирээ. Олон хоног Тий шууд нүдэж мүтээ гэсэн. Яг тийм ээ. Гэхдээ хаа очиж нөгөө нэг авьяастай хүүхдүүдтэй. Ястай. Ой, чи авьяастай гэж бодсон. Авьяастай хүүхдүүд байхгүй. Тэр чи багшаас айс авьяасаа гаргаж байгаа байхгүй. Тэр юу тийм хүчээр. Тэр бол ерөөсөө авьяастай хүүхд гэж байгаагүй заяа. Багшаас айстай хүмүүс. Хийж байгаа байхгүй тэрийг. За өнөөдөр ингээд цугларч ирсэн бүх найзууддаа баярлалаа. Тэгээд бид гурав ингээд айгүй хичээж одоо ингээд ажилласан. Ажилласан гэх. Тийм шүү дээ. Тийм шүү дээ, тийм шүү дээ. Амар хичээсэн. Тэгээд одоо Тийм шүү дээ. Одоо ингээд нөгөө ерөнхийдөө бас гурван юмуд аймар гарсан. Чи айгүй хэцүү шүү дээ. Амар тийм байх. Амар сайн байлаа. Анх удаа зээ би гэж үзэж байгаа байхгүй. Анх удаа ингэж уулзсан. Уулзалтанд явж үзэж байгаа. Ингээд яг хүүхэд насандаа ингээд одоо яг очиж байгаа байхгүй юу? Тийм бүгдээрээ ингээд том хүн амьдралаа мартаад яг өнөөдөр ингээд хүүхэд насандаа Өнөөдөр яг ингээд гоё ингээд Тэгээ бидний дурсамж бас юм дээр шүү дээ. 99-өөс 2003 он хүртэл ерөөсөө яг ингээд хөгжигдсөн. Ерөөсөө ингээд уулзж байгаа нэг хүүхэд Цөөхөн багахан хугацаанд Тэгээд тэгэхээр бүгд хүүхдээрээ л байгаа гэсэн үг. Ангийн даргын хэлснээр яг ингээд нөгөө нэг аймар гоё дурсамж болж үлдэж байгаа. Тийм богино. Миний хүүхэд насанд бол ингээд яг ингээд айгүй гоё нандин гэрэл гэгээтэй дурсамж. Тэгээ багшдаа түрүү жил айгүй гоё суурийг тавьж өгөөд бид нар тийм үнэхээр гоё юм өнөөдөр ийм мундаг хүмүүс Аа мундаг хүмүүс За баярлалаа. Зээ бид нарт баярлалаа. Хүмүүстээ ирсэн бүхэндээ баярлалаа. Ирсэн бүхэнд баярлалаа тийм. Энэ надад жоохон холихгүй бол ихгүй юм шиг байна. Жоохон холихгүй мартчих. Нөгөө аль дөрөв хүмүүс ирсэн хүмүүс нь бүр хайлаад дууссан. Миний ямар А дотор хайлаа. Алсаар хийгээд байгаа. Харин мөнгө авч. Мөнгө шингэнээр аваа юу. Шингэнээр аваач. Тэгээ гэртээ хоол авчаад байгаа юм шиг. Ёстой гоё юм аа. Юу Хүүхэд бач. Нас Хүсгийг чинээ. Ингээ бодоод чи та нар чиг дээр үеийн хүүхдүүд юм биш. Хараа ийм гоё. Аймар гоё юм те гадаа. Одоо ингээ нар жаргах маа. Хоолоо идэх гээ явж байна. Шууд болоо гээ явсан шүү. Манай ангийн найз бид заяа уйлаад дуулаад аймар Аймар гоё юм те. гоё явж байна. Манай багш нэрээ үнэн хайр өргөсөн мундаг багш. Манай багын бүр багын багш нэгдүгээр ангиас. Хамгийн хайртай багш минь те. Бидний Мундаг суурийг тавьж суурийг өгсөн. ёстой сайн тавьж Үнэхээр сайн тавьж өгсөн. Үнэхээр хайртай багш минь. Бичлэг хийгээ явж байна. Бичлэг хийгээ бид хоёр бүр сэтгэл хөдөлсөн бүр өстэй. Манай энэ зүгээр хамтлаг аа. Яа. Манай дуучдыг л харчаач те. Хараач те. Дуулаад байна штэ. Яа, та хоёр шууд юу ачих юм байна. Гэхдээ мэдэхгүй байгаад тах юм би энэ дуунуудыг. Нөгөөд маань хоол идэх гээ явцсан урагшаа. Аливаа бүхний зэх юм. Шарилжин дээр аймар гоё явж байгаа шүү дээ. Аа ёо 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 ёо. Манай Ариука ингээл энийгээл явж байгаа хүүхдээс яг хэвээрээ. Хэвээрээ яг хэвээрээ. Яг хэвээрээ өнөр хэдүүлгийнхэн царай татаа ямар аймар цагаан харагдаад байна. Би уг нь одоо улайсан байгаа шүү. Арай ч юм биш байгаа даа. Арай ч юм биш байгаа даа. Хэдүүлгийнхээ царайг бүр аймар цагаан харагдаад байна энэ камер. Яг нөгөө нэг тий. Тэргүй хөргөж өгчин гутлаа баяртай ч явахгүй тэгээд буцаа. Тэгэхээр бас нэг ширээн дээр сууж шүү дээ. Зурсанд бид нэг ширээн сууж нэг жижиг намхан байгаа. Тэнгүүд хандаа ингэ. За манайхны парти үргэлжилсээр. Наа чинь зүгээр миний унасан ч зүгээр. Би нэг хоцроод сэтгүүлцэн анги байхгүй. Ингээ явж ирсэн чинь нээштэй яг тэгсэн гээ баяр юм ярьж. Баяр чи манай нөгөө манай агаатай Ямар аймар гоё тод юм бэ. Байж байгаа. Үзсэн болоо. Энэ үзэн болтгой. Олон дөрөв биш болоод шүү. Яа сандаа. Чи би маргаашийн зурганд орно шүү. Та. Та нар өнөөдөр Амар түүх өгөөж. Тэр чи яаж Энэ гоё ингэ Тэр бичлэг хийж байгаа, бичлэг хийж байгаа. За би зүгээр ингээд авчээ. За. Би жижигхэн нүртэй. Яг селфи яриа чи. Яг. Аниа би одоо зурагтаар гарах уу гэдэг шиг. Тань зөндөө гарах. За. 10 жилдээ анхны ажиллаж юм уу? Ахлах ангийн МКО-дор ажилласан хамаагүй юм байна. Яг одоо ясгүй та нарын стана баярлалаа. Ганц юм Тийм шүү дээ. Угаасаа тэ харанхуй Миний Энэ бордыг ойрхон. Харанхуй харагдаж байна. Гэрлэгөө. Өөх гэдэг нэ огшаа. Би сурлаа. Сурсан штэ. Я ямар Харгыг заасан. Доржханд яг ийм хоолойтой юм байна. Баярлалаа. Хэдүүлээ ингэ. Охидууд ингэж заяа. Эндээс ингэ бүгдээрээ яг нэг игнэ болж байгаа гоё. Яг Монгол эмэгтэй шиг алхах заяа. Алхлаа. Ирлээ. Үгүй бид гурав. Араа тийм ээ. Айдэр чи өөр айдэр. Та багшаа зүгээр ингээд гоё оруул. Та багшаа яаж орж Намнаа авахгүй байгаа байхгүй намнаа. Чи уу та. Бичлэг хийх юм уу хийхгүй юм уу хийхгүй бол боль. Хой хараад идэхгүй. Юу. Бүжиглээ гэдэг шээ. Матгүй юм юм. За болио болио. За болио болио. Яагаараа болж юм бэ? Ай! Ай!